Гоё байна. Хүүшээ яана гоё байна гэснээс манайхаан өнөөдөр чи шалгалттай байлээ шүү. Тийм үү? Яана тий. Хүй, надад нэг гоё санаа байна. Бүгдээрээ шалгалтан дээр багшаа жоохон тоогоолох уу? Хүүшээ. Тэгээд өнөөдөр нөгөө нэг 103-ын дуудлага хуулиар шалгалттай юм билээ. Тэр дээр тоглож чи. Яг тоглоно шүү заяа. Хөөе багш. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн байна уу багшаа? За өнөөдөр За сайн байцгаана уу? Та нар гарчээ. За. Сайн байна уу багш? Сайн байна уу доктор? Энэ өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд. Өнөөдөр ямар өдөр билээ? Өнөөдөр шалгалтын өдөр. За энэ дангаас оюутнуудын биш ээ. Давхар таны шалгалт мэдв үү? Би энэгээр камерууд тавьчихсан байгаа. Ер нь багшаа эмч болно гэдэг тийм амархан зүйл биш шүү. Тийм ээ. Би оюутнуудаа өдөр болгон хэлдэг. Сайн байна. Дээрээс нь өнөөдөр 103-ын шуурхай дуудлагын шалгалтан дээр танай оюутнуудыг би шууд гаргамааргүй байна. Тийм болохоор өнөөдөр би энэ нуц руу өөрөө янз бүрийн хүн болж залгаад шалгалтаа би өөрөө авна. Ойлгомжтой. Та залгая гэж үү? Тийм ээ. Би ч бас тэгж бодож байсан. Сайн байна. Оюутнууддаа хэлж болохгүй. А яалаа гэж би юу гэж оюутнууддаа хэлэх вэ? Сайн байна. Доктор. За. Би танаас нэг асууя. Та яг хэдэн настай доктор авч ирсэн юм бэ? За би нэг 27 таа авч ирсэн санагдчих. Гайхалтай. Амжилт хүсье. Энэ бол том амжилт шүү. Би таныг харж байгаа шүү, багшаа. Та үнэхээр мундаг хүн шүү. Би таны май муу батлаа. Юу муу батлаа бүр хамраа сөгцөн. Чи надыг шалгаад ах яа. Өлөөтэй эмч хүнийг Зэд ороод ирэх юм. Аа. За өнөөдөр доктор шалгалт авна. Өргөний эмнэлэг дээр дадлага хийж байгаа оюутнууд бол хамгийн чадварлаг оюутнууд байх ёстой. Түргэний эмч гэдэг бол хамгийн шуурхай цэгт нэг номерт очдог эмч. За би танад хэдэн жишээ өгье. Бид нар дуудлага авлаа. Дуудлагаар очсон газар архи уусан, танхайсан, зодолдсон этгээдүүд очино. Тэрэнд бид нар ерөөсөө харилцан зодоо модоо хийж болохгүй. Маш хөлцөнгүүгээр тэр хүмүүсийг үзэх хэрэгтэй. Тийм чи над руу цохь. За. Энэ цохид зодож байсан ч яаж ирээ? Шууд бид шууд Яана. Яг гол зогсож сүүлийнхээ оноод. Оо яана багш уучлаарай. Чи ер нь яах гээд байна? Аа? Жоохон дотроо юм хагуулж яваад байна уу надаа? Үгүй багшаа. Барагтайхан биш. За. Бид нар хартай нөхөртэй айлд очиж магадгүй. Голцоо эрэгтэй эмч нар эмэгтэй хүний бэлхүүснээс дээш хэсэгт үзлэг хийдэг учраас нөхрүүд харддаг. За чи намайг боогод ав. За. Энэ хамаагүй яаж байгаа юм бэ? Эхнэрийг үзэлдээд үзэлдээд. Хүүе. Хүүе болооч Хөөе багшаа. Ямар тэрэг царай гаргасан бэ Та сая. Нэг нь боож алчихаад нэг нь инээгээд аа. Эдний ангийнхан хэцүү шүү. За тэгэхээр залуучууд маш сайн сонс. Бид нар ямар ч айлд дуудлагаар очино. Баян чинээлэг. Үгүй ямар ч айлд. Хаалга онгорхой. Яваад орлон мөнгөн аяга алт мөнгөн бурхан мөнгө төгрөг хаячихсан. Тэнд нэг чармаа нүцгэн хүүхэн диван дээр. Багшаа би очие. Би ирсэн байж. Би ирсэн байж. Юу? Тэр мөнгө төгрөгөнд ерөөсөө хүрч болохгүй. За багшаа. Гагцхүү бид нар тэр эмэгтэй хүнийг яагаад ухаалсан талаар л маш түргэн олж мэдэх хэрэгтэй. Йой. Энэ дуу муу хамаагүй. Эмч. Ой. Битгий юм өдлөөд юм өдлөөд. Би ямар ч пропорцтой хүмүүстэй бид нар харьцана. Бид объекттой шууд хүрч үзчих л ёстой. Ямар уртгаатай шаар вэ? Одоо нэг төг цаашаа хийж хайчлаа. Багшаа Оюуна 0 орчоод эргээ явсан шүү. Хин нэр танай гэх нэр. За, Огийн утсан дээр. За багш. Одоо түргэн тусламжийн утас дуугарна. Утас дуугарахад бид нар ямар түргэн тусламж үзүүлэхийг одоо харъя. За. За. Энд залгаж магадгүй. За. Би өстө гоё ярина. Утас дуугарлаа. Байна уу? 103 таныг сонсч. Юу нэ зүрхэнд дэвшээд байна? Яна зүрхэнд дэвшээд байна гинэ. Яна зүрхэнд дэвшээд байна гинэ. Яна. Одоо өгсөн байхаа. Яна багшаа одоо. Оо. Энэ ямар солиот тоог вэ? Үгүй чи энэ утсыг аваад яагаад зүрх нь дэлсэн? Ямар шалтгаан байсан? Үгүй чи асуу зөвлөгөө өгдөг юм шүү. Аа зөвлөгөө өгөх юм уу? Солиороод өгсөн байхаа гэд. Утас дуугарч магадгүй ахиад. За. Байна уу? 103 таныг сонсож байна. А юу нэ зүрхэн дэлсээд байна? А та хаана байгаа? А бааранд байгаа мó? А та юу уусан? А тэгэлгүй яадаг юм бэ? На ирээд бүлэр чи даруулахаар чи зүрх мөрөх чи балбан штэ. Тийм. Би цаа чи ямар гоё ая яваад байна вэ? Жоохон чангалчих гэж чи. Гач. Аач хөгшөө. Оо яана. Оо. Ээ хүүр. Ээ хөөрхий. Энэ одоо яаж ийна? Чи юм уу бид хоёр бүсгүй ээж яах нь вэ? Үгүй чи хөөе урагшаа зогс. Андуурчлаа хөгшөөр. Та нар тэр нэг баасан гарагийн орлоо хийдэг асуудал энд хийхгүй шүү. За. Архийг юугаар даруулж уудаг гэнэ? Хөгшөөр харин балаа чи харин Red Bull-ээр даруулсан байгаа байхгүй юу? Зүгээр усаар даруулсан бол яаж ч маргааш сэп гэж болж ирээд хичээл дээр. Та энэ анагаахад биш. Архины технологич болох байж. Чи энэ утсан дээр ямар олон юм ярьдгийг. Утсаа тусаас таас тусаас таас таас тусаас. Ингэж утсан дээр. За багшаа. Олон юм чалчаал зогсчих юм. Утсан. Байна уу? Тусаас таас тусаас таас тусаас. Чи юу ярьсан? Бараг олж авсан байхаа. Энийг мэдрэл мó. Энийг Багш! Тусдаас гэж ямар юм байдаг юм бэ чи? Аа? Чи ер нь ухаан санаа ирэв. Утас авлаа. Өвчний шалтгааныг асуулаа, гэрийн хаяг асуулаа, дүмпэн шалга дууслаа. Аа. Уучлаарай багш. Тусдаас гэж солиорох юм. За. За утас дуугарлаа. Байна уу? 103 тань сонсож байна. Зүйтэй. Та гэрийн хаягаа хэлнэ үү? Оо. Түлбэн шалга тусдаас таас тусдаас таас таас. Хайрлын таваг. Тавгийн идэ. Яна тавгийн идэ гинэ. Эсэгээр 100 г гэж гүтээ багш оо яана. Яах вэ? Энэ нэг архичин шарыг яах вэ? Наадхандаа нэг юм авцаа бариулаад зогсооч. Болох юм уу? Сав бити газарч. Та нар энэ утасны цаана асар тэвдсэн, өвдсөн, хавдсан хүмүүс залгана. Аваад эмчийн дуу хоолойг сонсоод бараг эдгэрэх хэмжээнд уян зөөлөн хоёр шив утсан дээр. Өө за. Утас дуугарлаа. Байна уу? Аа, 103 таныг сонсч. Яна. Зарласан юм уу? Одоо яа. Ой, Яна. Зарлалт гэсэн үнийг та бол алаа хийчлээ. Чи ямар эротик утасны үйлчилгээ юм? Европт бол нэг юм үйлчилгээ байдгийг. Тусгай дугаар руу залгаад бас тэр төлбөртэй. Яасан гинэ багшаа? Тоглож. Чи ер нь ямар хэрэг дуртай юм? Утсан дээр ирээ хэмжээ. За. Энэ утасны цаанаас нийгмийн давхаргын ямар ч сегментээс залгаж болно. Тэр болгонд нь бид хариулт өгөх ёстой. Тэр болгонд нь хүрч үйлчлэх ёстой. За гэж. Утас дуугарлаа. Байна уу? 103 таныг сонсч танд юугаар туслах вэ бид? Оо. Яава. Би ялгаагүй өчигдөр найз залуутайгаа баргалдаад гэрээсээ гарсан. Тийш тэр нийт эмэгтэй эмэгтэйнийхээ сонсог ойлгодог байхгүй юу? Халуун савтаа цай тавьчуд явж гэнэ энэ. Тэгээс багшаа танаа гэрээ чи цай гоё ш. Очоод уу. За. Энэ лавс руу хаана вэ? Оо багшаа ном уншчаад ирэх гэсэн шүү. Тий. Яг зөв. Лхагвасүнж шиг бай. Анагаах ухааны оюутнууд бол номтой нөхрөл. Номын сангаас битгий сал. Үгүй багшаа. Нэг айлд нэг хэврээсээ тавьчаад ирье гэж. Ой. Энэ Лхагвасүрэн чинь юу лээ нөгөө ардын эмчилгээний. Тий. Уламжлалт анагаах. Тий. Тэрийг хэлээрэй. Нэг бол тэр шашин сүмхийдээ хөө, нэг бол анагаахаа хөө гэж. За. Оо багшаа шалгалтаа гэсэн чи танд нэг аршаа уусгачаарай гэсэн 50 г билээ ганц татчих. Галзууч. Оо яна ингэж юм. Аршаадтай төгтөө яаж. Өөх муу хүнийг дурсахаар ир гэдэг байгаа. Ирж байна. Оо ямар гоё болсон юм бэ? Эзэн ирж байгаа юм чи. За уучлаарай багшаа. Энэ цаг хугацаа чи одоо ямар хурдан өнгөрдөг болсон юм бэ? Нойрноосоо сэрж амжаагүй байхад шалгалтнаасаа хоцорсон явах юм даа. Аа чи. Бас надад айцх нэр. Энэний өмссөн зүүцэн. Чи ямар итгэлт хамбуу. Юу өмссөн? Үгүй багшаа. Нөгөө зурхай дээрээс өөрийгөө харсахгүй юу? Тэгсэн чинь энэ жил надад шар өнгийн дээл малгай ээлтэй гэхээр нь л дээл малгай аваад өмссөн. Дээгүүр нь бас халаат хаяжээ энэ бас. Анагаах ухааны оюутан шүү дээ. Галзуу солиотой хүн шиг л явах. Чи биш, би чамд нэг юм хэлье. Тэр сургууль соёлоо төгсөөгүй чи тэр гандангийн дор ямар гэр бариад сууж яв? Хажуугаар нь бас галтуур хийгээд байгаа юм уу? Тэр гэрийнх нь хаяг пэ сүртэй гэж. Юу гэлээ? Шавга чонхорлон Дамбадаржаалан Ламрын төвөөс улбаатай хүний биеийг эцсийн түвшинд судалж шинжлэх төв институтийн дэргэдэх лабораториор шинжилсэн нарийн шинжилгээ гаран ясны чөмөг цусны эсэнд Яасан солиотой хонго юм? Чи хөө чи юу апа? Монгол улсад байхгүй юм л хаяг. Бүхэл бүтэн номны нэг хуудас аваач тавьчих юм шүү чи. Солиотой хонго ясан ясны бүтэц чөмөгний юу хий? Тэгээ бас үүдээр нь бас хэдэн улсад ойчрлжээ бас. Юу гэж мунхар болж байгаа бол энэ? Аа таны чөмөг дунд орсон юу? Солиороо чи. Сургууль соёлоо төгсөөд орон диплом авсан хойно тэр гэр бараагаа барина шүү. За агшаа. За гэдэг. Энэ утсан дээр 103-ын дуудлагын шалгалт авч байна. Шалгалтаа. Өнөөдөр шалгалтаа мэдж байгаагүй юу? Та аршаан уусан уу багшаа? Үгүй. За утсан дээр ир. Утас дуугарлаа. Утас аваач. Маань 103 түргэн тусламж сонсож байна. Яаралтай түргэн тусламж. За та битгий зогсоол миний хөө. Битгий зогсоолоо дээ. Чихэн дээр зогсоолоод байх юм багшаа. Гэ зогсоолоод байх юм. Битгий зогсоолаа миний хөө зогсоогоо дарахыг бод. Хой битгий. За чи насаа хэл. Хэдэн настай хүүхэн? А? 23 хүрнэ? Хүрээгүй байгаа мó? За хүлээж миний хөө ахан нэг юм бодооч. Хулган нөхөр бар суулаа суу. За миний хөө чи 23 хүрэхгүй байх шүү хүүхэн. Юу гэсэн үг юм гэж 23 хүрэхгүй гэж байна чамайг. Тэгсэн үг 22.9 жил наслах юм гэж. Өөр ярих юм байхгүй. Би яаж нэ? Хүч утасны цаана байгаа хүн 23 хүрэхгүй гэж. Багшаа би худлаа ярьсан юм аа. Худлаа ярьсан. Юу гэж? Зогсоогийн зүгээр болохгүй худлаа ярьчихгүй юу? Тэгээ зогсоон зүгээр болсон юм. Зүгээр болсон харин бүр шууд зүгээр болоод бүр инээж хөхрөөд хүү ямар сонин юм бэ? Та өөр юу хэлж чадах вэ гэж ямар сонинтой би өөр ярих юм байхгүй. Гэсэн байхгүй. За та нас хэд вэ? Тоглосон. Бас юу гэнэ намайг та хүрэхгүй байх гэнэ. Үгүй хөгшин хүнд өөр юм хэлдэг байхгүй юу? Би бас залхи. Савгайхаа та миний нэг юмыг үзээд өгөөч. Үзэж чадах юм уу багшаа? Чадах юм уу чи? Чаднаа. Байлаар. Надад харин ойрд мөнгө төгрөг орж ирдэггүй. За. За. За чи бол нэг 30 хүртлээ бол тэгээд нэг өдөн зэлмэн аа гуйсан түүсэн 30 хүртлээ бол тэгээд ер нь хэцүүхэн л амьдрах юм байна даа хөө минь. 30-аас хойш яах нь вэ? Зүгээр аа миний хөө энэ амьдралдаа дасах юм байна. Оо. Яг зөв хэллээ. Ингээд чи нойлтод ногоороод байх юм бол энээс ч дор амьдрал дасна. Та бүр энэ амьдралдаа дассан юм байх те. Би дөнгөж оюутан төгсөөл дассан. Юу яа? Чи над ирэхээр далдгийг. Маргаашаас над хувцас солино шч. За багшаа. Оюутан юм бол оюутан шиг байгаач. Та нарын энэ утсыг ямар удаан дуугаргадаг юм? Энэ түргэн тусламжийн утас нэг дугаараар шууд авах ёстой. Байна. Тийм байна. Түргэн тусламж таныг сонсож байна. Бид танд юугаар туслах вэ? Та гэрийн хаягаа хэлээрэй. Бидгээ сандарна. Толгойтын зүүн салаа орхны 18. Зүйтэй. Өвчний биеийн байдал одоо ямар байна? Хэвлийгээр өвдсөн байдалтай. Хэвлийгээр өвдөхөд 2-3 шалтгаан бий. Мухар толгой эсвэл бүдүүн нарийн гэдэсний зангилаа эсвэл цанга татах гээд. Өвчтөн гадаа байна уу дотор байна уу? А зүйтэй гадаа. Би тэгвэл танд зөвлөгөө өгье. Гадаа байвал доор нь юм дэвсээд хэвтүүлчих. Аа хэвтэж гэнэ үү тийм үү? За тэгвэл дээд талын энгэрийг задгайлаарай. А угаасаа нүцгэн хэвтэж гэнэ үү те? Тэгвэл баруун гарын 3 хурууны өндгөр баруун хөхний толгооноос доошо зөөлхөн дараад явъя. Дахиад нэг хөхний толгой байна. Аа? Юу вэ? Юу вэ? Юу? Хоёр хөхний толгой юу? А зүгээр. Хоёр дахь хөхний толгойноос доош дараад явъя. Дахиад хөхний толгой байна. Юу? Энэ байхгүй. Гурав дахь хөхний за зүгээр ийм байгалийн үзэгдэл. Доош явъя. Дөрөв тав гээд байна. За тэгвэл наад хүн дээр чи бид нар шуурхай оо гахай юм уу? Оо. Мал эмнэлэгт ханд. Чи ямар юм даа зогсоод байгаа юм чи? Ой, аглуугч. Одоо тийм шүү. Сая энэ утсаар надтай хэн ярьсан? Эй, Та яаж байна аа? Хүн биш нь ойлгомжтой байгаа үстэй. Харин тийм. Энэ утсаа аваад тэр мал эмнэлэг рүүгээ залга гэж шууд хэлж болохгүй Шууд. байна. Танай оюутнууд ер нь яагаад байна огш аа? Ой, ингэч. Урагшаа зогсчих. Хүн хүний араар нуугдаад чи өчигдөр яаж байна аа? Тэр хөгшүүнд юу гэж хэлж байгаа? Энд би амьдрах болов гэнэ. Тэгээ хүн юм хэлүүлэхгүй урдуур орж ирээ юу гэдгийг одоо энэ багшдаа хэлээч тэ. Үгүй багшаа би зүгээр та манай эмнэлэгт амьдарч болохгүй гэртээ очиж амьдар гээд хэлсэн байхгүй юу? Уул нь зөв хэлсэн байна. Яасан гэнэ? Буруу. Ер нь та болон танай оюутнууд намайг нэг залуу ингээд элэг өрөөд байна үгүй юу багшаа? Яалаа гэжтэй багш. Би нэг муу сайн ч нэг гадаад дотоодод 2-3 их дээд сургууль төгссөн хүн шүү дээ. Гайхалтай. Би нэг доктор профессор хүн шүү дээ. Гайхалтай. Танай оюутнууд унсан. Гайхах юм байхгүй бүгд унсан мэдэв. Би таныг харж байгаа шүү багшаа. Барагтайхан л байгаарай. Харж байгаа биз? Ангиараа унлаа. Э, багшаа та яаж байгаа юм бэ? Сая хамгийн сүүлд би утсаар яриагүй та өөрөө утсаар ярьчхаад намайг ярьсан гэж хэлсэн унагачих юм. Чи дарвайтал зогсоод исэн биз дээ чи. Би зогсож ярьсан. Надад бас нэг уламжлалтын юм байна. Хичээлдээ суу. Хичээл битгий тасал. Тэр баар цэнгээ цугаа цэнгэлээ боль. Бид бол анагаахын оюутнууд. Эмчийн мэргэжил гэдэг хамгийн нарийн мэргэжил. Үхэл амьдралын зааг дээр байдаг. Би та нараас нэг жижигхэн асуулт асууя. Бид зургаа хагалгаанд орлоо. Бид зургаагийн хагалгааны ширээн дээр 96 настай хөгшин хагалгаагаа дийлэлгүй хорвоогийн мөнх бусыг үзүүллээ. Ар гэрийнх нь үүдэнд байгаад байдаг. Бид ар гэрийнхэнд нь юу гэж хэлэх вэ? Ар гэрийнхнээс нь хүн ороод ирлээ. Өвөө маань явлаа. Ой, бүр алдаа хэсэг хийлээ. Хойдоход уншиж шин чи. Багшаа уучлаарай. Би энэ нөгөө ёс зүйн хичээл дээр сууж амжаагүй маа. Тэгээ юу хэлэхээ мэдэхгүй байсан. Манай ангийн хэд уйлаад унахаар нь уйлах ном уншихын завсраар л мал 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 мал. Та нар ямар юмдаа уйлаад байгаа юм бэ? Эмч хүн гэдэг хатуу үедээ хатуу, зөөлөн үедээ зөөлөн байх хэрэгтэй. Өвчнийг бага дээр 99% найдваргүй болсны дараа битгий иржээ гэдгийг ар гэрийнхэнд нь ойлгуул. Гэхдээ үхсний араас бид үхэхгүй. Амьдрал урт, амьдрал бэлгэл, сэтгэлийн нөрөг. За. За ар гэрийнхнээс нь ороод ирлээ. Үгүй яа. Өвгөн энэ өдрийн хамгийн сайн цагт өөдөө морилсоо бөөр юм. Сүнс нь зузаанаас нь цааш гарч гүйгээд л бид нарыг тойрч эргэлдэж бүжээд барьж авч үнсээд хүүхэд сайн сууж байгаарай хөгш би дээшээ явахлаа. Санаа зовох юмгүй миний хүүхдүүд үхсний хойноос үхэлтэй биш та нар эндээ байж бай. Харин багш чинь намайг 2 3 огтлосноор удахгүй араас минь ирэх болов. Яа. Юм галзуурдаг мушаар чи. Бас их муу санаатай нараа. Намайг барьж өгөх нь байж. Барагтайхан байж. Та нар хичээл номдоо сайн суу. Эмч хүн гэдэг бол маш шударга байх хэрэгтэй. Энэ бол эдгэрэх өвчин, эдгэрэх өвчин гэдгийг өвчтний нүрийг харж байгаад шууд хэлдэг байх хэрэгтэй. Бид бол тангараг өргөсөн эмч хүмүүс. Аглаа багшаа. Баларсаа. Цаа чи шуурхай дуудлагын эмч хүрэлцдэг. Та өнөөдөр жижүүр юм байна штэ. Тийм ээ. Одоо нэг дуудлага руу яваад нэг эмэгтэй төрөх гээд байна. Би жолоочид бүх хаягийг өгсөн байгаа. За хурдлаарай. За хүүхдүүд ээ. Одоо ч жинхэнэ дадлага эхэллээ дээ. Намайг дагаад. За За багшаа. За хараа. Сандрах юм байхгүй харин төрөхөд дуудсан байгаа. Энэ харин гүзний амьсгал. Аа. Яагаад зөржинээд байгаа юм бэ? Зүгээр хэл та. Зүгээр болчих Би юм уу? зүгээр гээд татчих. Аав та хоёр жоохон тайван байл яасан. Яасан? Аав одоо сая гарах гэсэн чинь үүдэн дээр тэгнэ зогсож байгаа. Үгүй ааваа би гарчаад ирээ гэсэн чинь гарахгүй чамайг гээд бүр амин тасрах нэ. Ааваа яагаад байгаа юм бэ гэсэн чинь чи гараа шилэрчин гээд ах юм. Харин тий шилэрчдэг гэсэн шүү дээ арай. Юу гэж тэ хараа би ямар үнэ мал байгаа шүү дээ. Үгүй харин бид Хараа би одоо юу ч чамд нэг юм мэдэхгүй хэлье байна. заа юу. Харин ерөөсөө тэгж муухай аашгирч хайртай ханиадаа элдэв үг хэлэхгүй за. Удахгүй хөөрхөн хүүтэй болно. Одоо ихэд гурвуулаа боллоо шүү дээ. Би чамдаа хайртай. Би ч чамдаа хайртай. Ай, оо, шүү Яй! Чамаас авч байгаа юм дөө яа. Харин яаж нэ? Гэвэл яах вэ? Оо тоглож ирсэн юм уу? Ямар тэнэг царай гаргасан Йоо бэ? ямар аймар цогт юм бэ? Чи өөрийгөө харсан ч удаа. За, би тэгэхгүй хайраа за юу. За мундаг юм аа нэр. Одоо ингэн аавыг ирэнгүүт хоёулаа аавыг тань Харин тийм аав одоо шүүх аав юм уу юм уу? Биш Яана вэ охин одоо ганц чамд санаа зовж байна. Өвдөхөөсөө өмнө эмнэлэг бараадах ёстой шүү гэж. Ааваа юу бага одоо мэдээ болчих. Яадгийг түргнийхээ хараг нэр төртэй хүний хүүхэд төрж байгаа хараг. Юу вэ ааваа? Та миний оронд зүүцсэн биш. Хамаагүй олон харагдчихвэл хамаагүй. За болооч дээ. Өчигдөр бүр ээж чи алдарт их зүүцэн явж ирсэн шүү гэж бүр. Хөөе та чи алдарт их яадгийг алдарт их болгосон хүн зүүсэн гэсэн юм яадгийг. Яа, яа. За. Хүч аав. Би түргэнд дуудсан байгаа заа юу. Та зам дээр зогсож байгаа нааш дагуулад аваа. За яав тий. Ааваа, даралтныхаа эмийг уусан юм уу? Эм дуусан. Чи л бие бод бид яг Алтангэрэл над зүрхээ мэдчихэ. Харин тийм ээ би одоо За би зам дээр хараад байж бай. Хандраал за. Өвдөхөөс нь өмнө явна шүү. Хараа. Би нууц юм яримаар байна. Юу юм? Хараа хурим ярьснаас хойш жил гаруй хугацаанд танай аав чинь манай гэрт тасралтгүй амьдралаа. Одоо удахгүй манайх шиг хүнтэй болох чинь. Ядаж аав чинь 7 хоног өөр газар байж болтгоо. Хөөе харин юу яриад байна? Юу яриад байна гэж? Танай аав чи гэж чи танай аав биз дээ. Юу яриад байгаа юм бэ? Манай аав биш шүү дээ. Танай аав биш би гэртээ байлгаад байгаа шүү дээ. Юу би танай аав гэж бодоод байлгаад байгаа шүү дээ. Тэгээд чиний аав юм. Хөөе, хөөе. Манай аав. Дахиад хоёр дахь тэнэг дээр. Аа. За болоо болоо би аавын араас гарч. За санаа зовох юм байхгүй. Ой эмч орж ирж байхад зөрөөд гараад. Сайн байна уу? Жирэмсэн хүн. Би энд байна чи. Аа ёо. Таних чи манай нөхөр байхгүй юу? Тийм байх. За сайн байна уу? Сайн. За эмч нь ирлээ. Би их сайн байгаа юм чи. Анхны төрөлт. Тэгэлгүй яах вэ? Их тайван байх хэрэгтэй. Хоёулаа тайван байж их тайван. Яа, өвдсөн юм уудгүй юм чи яах гэж манай гэрт ирж байгаа би өөрөө тэр мэдээ манай гэрээс одоо яв. Ой, ой, ой. Явах нэ нөгөө эмч чинь бүр. Чи өөрөө сая яв гээд. Үгүй та нар чи ингэж болохгүй үстэй ямар ч ажилтаа. Тоглосон. Оо. Харилцан өвчтүүдтэйгээ ингэж ойлголцох ёстой байна. Аа, ойлголцоо юм чи. За тэгэхээр одоо хоёулаа дэрэг ороод ирнэ, насилхэн дээрээ яваад эмнэлэг рүү. За, ойлголцоо юм чи. Та нар ч одоо яаж юм бэ чи? Зам дээр хараат машин тэр гэж байдгүй юм уу чи? Ах минь. Танайх чинь мухар гудамж. Хоёр гудамжны цаана бид нар машинаа тавилаа. Харин манайх одоо зам хаагаад байгаа. Үерийн аман дээр буугаад байна. Аава. За жигнэсээ өвдсөн шүү. За яа. За одоо царай шаргалтаа тэгэлээ. Одоо нөгөө эгч нар рүү нэр ах нар. Э за аав нь харууллаа хөөе. Хүү яадаг вэ? За за. За за. Авгаагаа болж чи аавыг авсан. За яа. За харуулна. Яа тоглоо тайван байгаарай. Явлаа шүү. За чи манай яа яа Ой ой ой. Энэ гурван хүн зэрэг өвдөх хичээл дээр байгаагүй байв одоо. Явлаа. Хайч та нар. Энэ жирэмсэн хүнийг аваад гарчаа. Зөөлөн зөөлөн зөөлөн. Явлаа шүү. Манай аавыг аваарай. Энэ хөгшнийг аваад гараад ир. За багшаа амьсгаагаа дараад гаръя багшаа. Явах нэ. Явцоо, явцоо. Явлаа шүү хүүхэд. Явчлаа, та явчлаа. Явах нэ. Явцсан штэ аха. Оо, манай байцах явцсан байж штэ. Явах нь яваад үлдэх нь үлддэг хорвоо шүү дээ. Ганц даралтны юм өгчихгүй явуулчих юм да хөөрхий дөө. Амжсангүй дээ хөөрхий. Одоо ийм хүмүүс ирж авч явдаг юм уу? Тийм ээ. Тийм хүмүүс ирж авч явдаг. Уг нь хүүхдүүддээ нэг үг сургамжаа айлдаад нэг баатанд хэдэн төгрөг бооцсон байсан тэр хүнийгээ өгч амжсангүй дээ муухан одоо. Санаа зоволтгүй. Одоо надад хэлж захиад сэтгэл санаагаа амаржуулаа. Усны долоон буудлын Ой. усны Та чи юу яриад суугаад байна? Таныг энэ улсын бензин доо сасаад машин хүлээгээд байгаа дээ. Юу вэ? Чи би амьд байгаа мó чинь? <laughs> Амьд байлгүй яах вэ? За баярлалаа. Ой. Наашаа. Ирлээ элч минь намайг үлдээч дэлхийд минь гуйж байна. Юу өгөх юм алгамаа. Энийг ав. Энэ цагаан алтан бүгд байгаа энийг ав. Үгүй намайг их дэлхийд минь үлдээ. Ой. Та хэнтэй яриад байгаа? Эрлэгийн элч намайг авч явах гээд нүд дарагдаад байна. Энэ. <laughs> Наад чинь дадлага оюутан. Оюутан. Явъя. Оюутан байсан юм байх. Цагаан алтан бүгдийг аваа. Чи наадахаа ав, наа чи хөнгөн цагаан. Үгүй ямар аймаар ах вэ хөр. Оо эвлэгийн элчийг хүлцэх нэ хөө яа. <laughs> Багшаа явуулчихлаа. За болж. Бүгдээрээ эндээс алхаад ажил руу явсан болно. Одоо энэ сүүлийн үеийн тэрэгний түргэн тусламжийн машинууд үнэхээр сайн тоног төхөөрөмжтэй болж. Багш нь анх төгсөж байхдаа хөдөө суманд хуваарилагдаж л бидний үед ямар юмны тэрэг сум болгонд машин байх юм. Нэг үсрээл нэг 69. Тэгэл мотоцикл мориор бүр заримдаа морин тэргээр бороотой цастай шуургатай бид Хураа хураа хураа. Аач. Би саяны хөгшний бүр зүрхийг аваад шахах юм. Чамайг харахаараа л хөөхэй энэ одоо эрлэгийн элчүүл гэдэг. Сүүлдээ багшаа бүр надад талархсан шүү дээ. Юу гэж? Хүү минь чи байж ээж ах нь бас даралт ихсэнгүй ирлээ гээд бүр. <laughs> Ер нь бид нар бол түргэн тусламж дуудсан газар маш яаралтай. Маш түргэн очиж бид нар өвчтнүүдэд арга хэмжээ авна. Тийм ээ. Багшаа ер нь түргэн тусламж гэдэг бол түргэн очих тусмаа л ашиг тустай юм байна шүү дээ. Тэгэлгүй яах юм? Тэгэхдээ багшаа бас оройтож очиход нэг ашигтай тал байдаг юм байна. За бас ямар ашиг харагдаад вэ? Онш нь тодорцсон байх юм аа. Өнөөдөр надтай явсан тул тал ийм. Маргааш сургууль төгсөөд хүүхдүүд минь халуун цэгүүд дээр өөрсдөө очино. Ингээ харж байгаа биз? Ингээл мухар гудамж хаягийн тодорхой байршил байхгүй. Өвдөд байна л гэдэг. Хаана байх нь мэдэхгүй уулан дээр байна л гэдэг. Тэгэл айл андуурна нохойд хөөгдөн хүнд загнуулна. Гэхдээ л бид энэ Монгол улсынхаа 408 зогсолд орших Монгол хүн зоныхоо эрүүл энхийн манаанд тангараг өргөсөн бид түргэний эмч нараа. Багшаа түргэний эмч болох ч амаргүй юм аа. Хэцүү хүүхдүүд минь хэцүү.